Байцгаана уу? Ариунаас влогт тавтай морил. За, өнөөдөр ямар ч тач бүгдээрээ дэлгүүрийн хамгийн хямдхан амтнуудыг идэх байгаамаа. За, тэгээ бүгдээрээ идэцгээе. За, хамгийн эхэнд болохоор энэ жигэрмэг байгаа. Дотроо юм юутай юм бэ? Жимстэй юм уу? Жимстэй ч юм шиг крем юм байна. Ер нь л кремтэй. За, ямар ч тач бүгдээрээ задалцгаая. Oh my gosh, байж байгаарай. За, ийм байна. Дотроо печеньтэй. Дажгүй. За, бүгдээрээ ямар ч оноо өгцгөөе. Энд бол 10-аас 8.5 дажгүй амттай юм байна. За, бүгдээрээ алийг идэх үү? За, энэ сонирхолтой. Энийг амсаж үзье. Аюу, ямар задралтгүй юм бэ? Вау. Ийм юм байна. Үнэр нь зүгээр л нэг хингийн үнэртэй юм байна. Амтан гоё юм байна. Энэ гоё юм байна. 10-аас 9. За, одоо бүгд ямар ч тэйч штэ. Энэ гурван төрлийн ийм sour candy байна. Тэгээ apple-тэй, blueberry-тэй, cola-тай ийм гурван төрөл байна. За, гурвууланг нь амсаж үзье. Тэгэхээр бүгдээрээ кола-тайг нь амсаж үзье. Гоё юм байна. Аймар сонин амттай байна. Хэсэглэн мөртлөө юм колатай. Аймар гоё юм байна. 10-аас 10. Нөгөө хоёрын дараа идье гэхгүй бол юу? Аймар хэсэглэн болохоор. За, одоо бүгдээрээ энийг идэцгээе. Энэ аймар сонирхолтой байгаа. Utah гэсэн нэртэй юм байна. Аймар гоё юм байна. За, амсацгаая. Дажгүй юм байна. Юу хахаж өгөх гэж. Дажгүй амттай гоё юм. 10-аас 10. Одоо бүгдээрээ янзаг идье. Янзаг. Янзын нөө. Жоох нэг идэхгүй бол гэц аймар дүүрээд байна. Янзаг гоё юм. Янзаг 5-аас 8. Мм. Одоо бид энэ Ореог мэдэх юм чи идэх хэрэггүй байх аа. Угаасаа энийг мэднэ штэ. Би энэ аймар дуртай 10-аас 9. Яагаад гэвэл одоо баахан чихэр байгаа учраас. За, одоо хоёр чихэр үлдсэн байна. За, энийг амсъя. Одоо би ингээд задлахын тулд бүр микрофоноо нуцаа бүр тавьж байгаа задалж байгаа байхгүй юу? Тэгээ ойлгоорой. Аймар гоё юм шүү дээ. Аймар гоё. Хүү, аймар исгэлэн байна. Аймар гоё юм. 6-9.9. Хүү, аймар кислотатай. Одоо blueberry үлдсэн байна. Ингэж харуулах юм бэ? Ингэж. Ингэж харуулах юм байна. Blueberry үлдсэн байна. За, бүгдээрээ одоо хамгийн сүүлийнхээ амсцгаая. Аймар гоё. Энд 10-аас 10. Энийг авч үзээрэй за юу, амсаж үзээрэй. Аймар гоё амттай байна. За, бичлэгээ энэ хүрээнд өндөрлөе. Миний бичлэгийг үзсэн та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.